Монгол улс 2016 оноос эхлэн энэ зээлийг арилжааны банкудаар дамжуул олгож эхэлсэн. Банк өндөр шалгуур тавьж байсан учраас 2018 оноос боловсруулалтын зээлийн сангаас олгож эхэлсэн байна. Харин 2020 онд төсвийн тодотгол хийгдснээс шалтгаалж зөвхөн тэргүүлэх мэрэгжлэр суралцж буй оюутнуудад олгохоор болжээ. Энэ жилийн хувьд өөрөө хичээж онцсайн сурч чадгал юм бол бүх оюутнууд энэ зээлд хамрагдах боломжтой боллоо. Оюутны хөгжлийн зээлийг бакалаврын суралцагчдын хувьд бол голчтон 2.8-аас дээш суралцж байх хэвээр. Магистр болон докторийн сургалтын хувьд бол голчтон 3.2-аас дээш өнөөдөр суралцж байгаа тохиолдолд оюутны хөгжлийн зээлийг олгодог байгаа. Оюутны хөгжлийн зээлийг авсан оюутан төгсөөд дипломаа гардаж авснаас хойш 6-аас 8 жилийн дотор бол төлнө. Боловсролын зээлийн санта байгуулсан гэрээнийхээ дагуу тэр графикийнхээ дагуу оюутны хөгжлийн зээлийг буцааж эргэж төлдөг. За оюутны хөгжлийн зээл нь бол ямар нэгэн хүүгүй огт хүү байхгүй барьцаа байхгүй ийм зээл. Оюутантаа өнгөрсөн семестрт 2.8-аас дээш голч дүнтэй гарсан бол эрэг семестрийн төлбөрөө зээлээр төлөх боломжтой. Ингийн тулд та сургуулийнхаа сургалтын албанд очоод оюутны хөгжлийн зээлд хамрагдах хүсэлтээ илэрхийлэх ёстой. Та суралцаж байх хугацаанд семестр бүрт энэ голчоо алдахгүй сураад байвал зээл авах эрх нь үсэтэл байна. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд 32633 оюутан суралцагчид 46.1 тэрбум төгрөгийн оюутны хөгжлийн зээл авсан гэж боловсрол шинжлэх ухааны яамныхан хэлж байна. Спасибо.